За хай хай юу цаана хаа. За тэгээд өнөөдөр мэтлэгээрээ шинэ шинэ season гарсан байна. Гарсан байж гэж юу дараа би нэг хийх болсон байна. За одоо гайг юм шиг. За энэ Starlight гарч. Юу Pavisi Star юм. За Pavisi Star болох. За Pavisi Star гарт. Өө за бүр шинэ бичлэгтийн хавтад гарсан байна. Жахтын хавтад орсон баг юм. Байх юм жиш. Байх юм жиш. Өө энэ одоо ямар сонирхол юу ч ойлгохгүй. Юу ч ойлгохгүй. Юу ч ойлгохгүй юм гэсэн. Энд ял юу? Аа, энэ доор ороод. Ямар сонирн болчих бэ гээ зөө. Буруу газар атах. Юу авах гэдэг. Минь дуугарч юм. За тэгээд хэдүүлээ нэг ах гэж жоохон танилцуулах маягаар тэгээд тоглож идэв. Үгүй тоглож идэв нэг явуулчихдаг. Хайдэр гав яа яа. Тийг 35 а 3 юм. За тэг нэг битгий сон сон байж байгаа. За за за. Бэнд гарсан байгаа. Дараад нь Сенсия гарна тэгээд түүний дараа нэг метро ямар юм бэлээ нэг тийм гарна. За тэг ака танилцуулж шүү. Тэгвэл цаг нэг их цаг гарахгүй юм байна. За тэгээ энэ нь бол хамгийн муу. За шийдүүлээ зүгээр мегийнхаа старт дээр байж тий. Амар амар чухал. За нэг иймэрхүү байна. За нэг тэгээд нэг иймэрхүү л байна дөө. Хийстэр хартангүй сая. Гасан үе яа тий. Өчигдөр ингээ тоглохгүй. Тэгсэн ингээ тоглосон чинь надад бүр амар муу гай ороод ирсэн байгаа байхгүй. Тэгэл манай ингээ цаг сэвэ сэвэ явж ирсэн. Тэр нь зилок гэдэг гайр бүр хөгжиж байгаа. Тэгэл мань шүү дээ. Манай сэвэ хожигдсон ч гэж. Үнэн тийм. За бидүүл одоо л энэ хэдэн бас энэ хийсэн дээр бол 1558 150 матчтай 53.8 win rate Лайла 114 матч 57% win rate 1674 к юу л өө 1600 power time boy. Дамьяа яа бид хүн юм бэ? Гүүшин үш ингээд нэг тоглоод идэх болохоор тэгээд. Аа тэгээд клинтер бас нэг хөөрхөй тоглолт юм. За тэгээд энэ байна. За тэгээд чинь үүрч танилцуулаад байгаа юм баг байхгүй. Тэгээд скинүүдийнхаа юу ер нь тоог нь харуулчлаа. Одоо яа явц гацаад байна. Давхар дуу яваад ирсэн. Аль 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 ингэ харуулчих. За ингээд өө тэгээд ийм л эхэлж байгаа хараад бол дандаа элит нормалаар л баян байт юм дөө гэж. Тэгээд даа нэг спешиал ороод байна. Харагдаж байна. Сейбер нормал гэхдээ ховор үед нормал юм шиг үү. Би нэг тийм 30 даймонд үрж аваад тэгээд ихэнх нь дандаа энэ надад ихэнх нь юу хийх юм бол 30 27 32 33 тэгүүдээ 34 хаана 34 35 34 37 гэж тавцсан байна. Тэгээ сүүлчийн 3 болол энэ юм бүтэж орж ирсэн. Лайла Старыг бүр бараг бүтэн 3 жил тоглож иж нэг юм болсон. Их муу тоглодог байсан мүү тэгэхэд. За за тэгээд ийм хүлэн дөө. Йоо ёо. Яа. Гараатах тоглож чи. За. За тэгээд Нэг иймэрхүү л байна. Юутай бичлэг дундаа тасарч ороод байгаа юм. Бичлэгийг завгүй л улсын шалгалт энэ төр гэдэг үгээс. Юусоо тий завгсангүй тий. Гэж хойшоо хөдөө мөдөө хойшоо гинэ хөдөө мөдөө гарчаад ирсэн болохоор сүлжээ муутай газар орж ирсэн. 1120 мэттэй ч гэж. Муу нас гэсэн 309 болоо. Кант хоёр гэсэн. За за тэг bye bye.